H-2A буюу одоо төр ажил эрхлэх визний ангиллыг хамааруулах улс орнуудын листийг бол гаргасан байгаа. Энэхүү листэнд бол Монгол улсын нэр бол орсон байгаа. This new visa category now available to Mongolia is the recommended and the best option by which Mongolians can use to work legally in the United States for a temporary period. За түр хугацаагаар Америкийн нэгдсэн улсад ажил хөдөлмөр эрхлэх энэхүү визний ангилал маань одоо маш өндөр шалгуураар явагддаг. Энэ Америкийн нэгдсэн улсын одоо элчин сайдын яамнаас одоо санал болгосноор зөвшөөрлийг бол авсан байгаа гэж. We sincerely hope that this new visa category will continue to encourage Mongolians to travel to the United States in a responsible manner. За энэхүү визний ангилал маань хуулийн ёсны дагуу Америкийн нэгдсэн улсад хөдөлмөр эрхлэх ангиллын виз байдаг. Цаашлаад Америкийн нэгдсэн улс руу аялах одоо зорчих хөдөлмөр эрхлэх Монгол улсын иргэд маань хариуцлагатайгаар энэхүү визийг ашиглаж одоо зөв ашиглах тийм одоо боломж олцоог олгож байгаа. Тийм ч одоо хариуцлагатай аялах болов гэсэн тийм ирмэлцэл сэтгэл зүйтэй байгаа гэж. It's a great pleasure for me to be able to announce this. The United States Embassy in May of 2017 requested Mongolia's inclusion, and we're very happy to see that it was approved. За энэхүү хүсэлтийг анх 2017 оны 5 сард Вашингтон руу Америк элчин сайдын яамнаас явуулсан байдаг. Тэгээд энэхүү хүсэлтийн маань одоо хариу нь гарч одоо зөвшөөрөгдсөн бол бид нар маш их одоо талхалтайгаар хүлээж авч байгаа. Цаашлаад одоо хөтөлбөр маань амжилттай гэж нөхаа гэж найдаж байна. Маш их баярлалаа. I will now take questions. За маш их баярлалаа. Тэгээд одоо асуулт байвал хариулъя гэж. Одоо энэ H-2 хөтөлбөр яг албан ёсоор хизэнээс гэж яг хэрэгжиж эхлэх юм бэ. Одоо монголчууд одоо юу явал виз мэдүүлэх болов яг хизэнээс гэж визний мэдүүлгийг элчин сайдын яам хүлээж авах гэсэн үг. Тэгээд яг хэдийн өдөр аль өдөр хэдээс хэдэн насны иргэд виз мэдүүлэх гэсэн. Тэгээд ажлуугаад аялал жуулчлал гэсэн хоёр салбар ярьдаг байна. За эхнээс нь яж. So when will this take effect, and when will Mongolians will be able to apply for visas, and what kind of jobs are available? What time frame is it going to be during summer? Those are the questions. Okay, that's a lot of questions. Let me start by saying that all of this information is available to the public from uscis.gov, from travel.state.gov. За саяны өөрийн хэлсэн вебсайтн дээр нь бүх мэдээлэлүүд хангалттай хэмжээнд дурдсан байгаа гэж байна. USCIS state.gov гэдэг аюугаа. There's two kinds of H-2 visas. One is an H-2A and the other is H-2B. За хоёр төрлийн визний ангилал байгаа. Нэг нь H-2A, H-2B гэсэн тийм хоёр ангиллын виз байгаа. H-2As are for temporary agricultural workers and H-2Bs are for temporary seasonal workers of a non-agricultural sorry, don't say seasonal. For temporary workers of a non-agricultural nature. За H-2A гэдэг нь болохоор одоо хөдөө аж ахуйн салбарт ажиллах тур хугацаагаар ажиллах ангиллын виз байдаг. H-2B нь болохоор хөдөө аж ахуйн бус ажлыг тур хугацаанд хэрэглэх тийм визний ангилал байгаа гэж. Both visa categories require a US-based business to file a petition on the beneficiary's behalf before the beneficiary can apply for a US visa. За beneficiary буюу одоо виз мэдүүлэгчийн өмнөөс нэгсэндээ өргөдөл гаргах гэдэг зарчим ажилладаг. Энэхүү зарчим дээр одоо Америкт одоо ажил олгож байгаа бизнес байгууллага маань өргөдлөө USCIS буюу өргөдлөө гаргадаг. Тэрхүү өргөдлийн дагуу цаашлаад процесс явагддаг гэж. Filing process begins with a labor certification with the United States Department of Labor. За хөдөлмөрийн яамнаас гаргадаг хөдөлмөрийн сертификат гэж зүйл байгаа. Энэхүү сертификатаас эхлээд процесс эхэлдэг гэж. The labor certification has to certify that the requested employment will not harm US jobs or not reduce the availability of jobs for US workers. За энэхүү сертификатын үндсэн зарчим нь юу гэж ажилладаг вэ гэхээр Америкийн нэгдсэн улсад хөдөлмөр эрхлэх хүмүүсийн одоо ажлын байрыг булаан авах буюу одоо ажлын байрын хомсдол үүсгэхгүйгээр зохицуулагдахаар одоо процесс нэгсэндээ олгогдож эхэлдэг, сертификатууд нь олгогдож эхэлдэг. Once the labor certification is approved, the petitioner sends that along with this completed petition, an I-129 petition, after it's completed and signed, to the United States Office of Citizenship and Immigration Services in the United States. За энэхүү өргөдлийг одоо хөдөлмөрийн сертификатыг олгогдсноор цаашлаад одоо нэг өргөдлөг зүйл маань одоо эхэлнэ гэж байна. Энэхүү өргөдлийг одоо яг энэ форум байгаа. Энэ формыг бүгдэж бизнесийн байгууллага маань өргөдлийг одоо бүгдэж явуулснаар одоо Америк нэгдсэн улсын цагаачлалын алба гэж дурддагддаг нь USCIS гэж байгууллага байгаа. Энэхүү байгууллагаар одоо өргөдөл маань очиод тэндээсээ процесс үргэлжлэнэ. Once USCIS approves the petition and if there is a visa number available,
then the applicant can come and apply for their visa here at the embassy. За тэгээд энэхүү өргөдөл маань нэгсэндээ USCIS буюу одоо цагаачлалын албанаас зөвшөөрөгдсөн тохиолдолд дугаарын хязгаарлалтанд одоо дотроо байгаа дугаарын хязгаарлалтнаас даваагүй тохиолдолд бол виз мэдүүлэгч маань одоо Америк элчин сайдын яам дээр ич визээ мэдүүлж ажлаа одоо хүлээж авах боломжтой болж эхэлж байгаа маа. The H-2A category is not numerically exempt, but the H-2B category is numerically exempt. За H-2A буюу одоо хөдөө аж ахуйн салбарт ажиллах энэхүү ажлын numerically controlled. Not limited. H-2A is not limited by numbers, but H-2B is limited by numbers. H-2A гэдэг нь хөдөө аж ахуйн салбарт ажиллах хөдөлмөрийн одоо гэрээнүүд байгаа. Эдгээр нь бол H-2A is not limited. H-2A is not limited, but H-2B is. За H-2A нь болохоор дугаарын хязгаарлалт байдаг юм байна. Ажлын хэрэглэлтийн тоо гэж хязгаарлаагүй. Харин H-2B гэдэг ангилал маань одоо нэгсэндээ дугаарын хязгаарлалт байдаг. Okay, so for H-2B, the number available by Congress every year is 66,000. За Конгрессээс гаргадаг дугаарын хязгаарлалт маань ойролцоогоор 66 мянган ширхэг ажилтан хүлээж авна гэсэн тийм зөвшөөрлийн тоогддог. That's 66,000 per fiscal year. The United States government fiscal year begins October 1st and ends on September 30th. За fiscal year буюу одоо санхүүгийн жил гэж дурддаг. Энэхүү жилийн хугацаанд хамрагддаг 66 мянган ажилтан хүлээж авах тоо байдаг. Энэ тоо маань хизээ эхэлдэг вэ гэхээр тухайн оныхоо 10 сарын 1-ээс дараа оныхоо 9 сарын 30-нд дуусгарлуулдаг гэж. The first half of those 66,000 numbers are released by semi-annually. So the first part of the fiscal year gets 33,000. The second half gets 33,000. За тэрхүү 66 мянган тооны ажилтныгаа 2 хуваагаар хагас жилээр одоо нэгсэндээ хооронд нь салгаж хуваарлдаг гэсэн. The first half of the fiscal year, the numbers 33,000 have already been taken. They were all occupied, they were all used by December 15th of 2017. За 2017 оны 12 сарын эцсээр гэхэд эхний 33 мянган орон тооны ажлын орон тоо маань аль хэзээ бүрдчихсэн ажиллаа авчихсан одоо хүмүүс маань аль хэзээ хөдөлмөр эхлээд явж байгаа гэж. Now, while the announcement went into effect yesterday in Mongolia is included as of yesterday, there are no available numbers until March 1st. За хэдийгээр Монгол улс маань одоо 2000 өчигдрийн байдлаар хөдөлмөр эхлэх одоо жагсаалтанд орсон хэдий ч дараагийн номер одоо авах хугацаа маань 3 сараас наашгүй байгаа гэж. So that answers your question. March 1st is the first opportunity that H-2B visa can be issued to a Mongolian. H-2As are not numerically controlled and can be issued at any time once a petition is approved. За энэхүү дугаарлалт маань H-2B гэдэг ангилалд хамруулж байгааг анзаарсан баг те. Тэгэхээр энэхүү дугаарлалт маань одоо 3 сарын 1-ээс эхлээд одоо виз олгох боломжтой болж эхэлж байгаа. Нэгсэндээ таны саяны асуултанд хариулж авах шиг байна гэж байна. Тэгээд H-2A гэдэг маань одоо дугаарын хязгаарлалт нордгүй учраас хизээд л бол хизээ виз мэдүүлэхэд боломжтой гэж үзэж байгаа. Did I answer your questions? За асуултанд хариулсан болов уу гэж. Хэдэн насны хүмүүсийн виз мэдүүлэх ёстой вэ? Хүс заасан уу? Any gender regulation or age regulation? No gender regulation, age regulation, possibly, I'm not positive. Good question. Сайхан асуултаа гэж энэ тэгээд хүүсийн хувьд бол ямар нэгэн хязгаарлалт заагаагүй. Насны хувьд бол хязгаарлалт заагаагүй байх гэж үзэж байгаа. Гэхдээ би яг баталгаатай хэлж чадах байна гэж. Language proficiency required. No language required. Шаардлагагүй гэж. Энэ шийдвэр тэгээд нэг удаагийн шийдвэр үү эсвэл энэс цааш үргэлжлэхгүй дахиж одоо нөгөө төрийн департамент цэцэрлээс дахиж энэ асуудал олж иж суугах юм уу эсвэл ингээд цаашаа хэвээ үргэлжлэх явах. So this program will continue on as it is, or it's going to be taken in discussion annually, or the list of eligible countries made eligible by DHS for H2 temporary worker program is renewed every year. За жил болгон энэхүү зөвшөөрлийн листийг гаргахын тулд хилцүүлэг явуулдаг. Энэ Department of Homeland Security буюу төрийн дотоодын хамгаалах аюулгүй албанаас гаргадаг хилцдэг асуудал байдаг гэж. Mongolia's inclusion is valid through January 17th of 2019. За Монголын лист маань одоо нэгсэндээ 2000 January 17th 2019. 2019 оны 1 сарын 17 хүртэл хүчинтэй гэж одоогоор бол үзэж байгаа. Mongolia may well be included the following year, but that depends on a number of factors we can't predict. За дараагийн жилүүдэд хамрагдах боломжтой хэдий ч гэсэндээ хэд хэдэн хүчин зүйлээс хамаарат өөрчлөгдөх бас одоо орох хэсэг нь бас тодорхойгүй зүйл байдаг гэж. For example, what kind of factors? The main factor is the cooperation with the Department of Homeland Security on removal proceedings of foreign nationals. За үндсэн хүчин зүйл нь юу байдаг вэ гэхээр гадаадын иргэдийг тухайн улс орноос гаргах removal procedure
deportations. Одоо албан шаардлага гаргахад хэрхэн одоо юу хамтарч ажиллаж байгаа тал дээр дүн шинжилгээ хийж байгаа тэрнээсээ one of the main factors that convinced DHS to approve Mongolia's inclusion, aside from the U.S. Embassy's request, was that recently the government of Mongolia has been cooperating with DHS on the deportation of Mongolians back to Mongolia. Энэ хүч зөвшөөрлийг авахд хүчин зүйлээр нөлөөлсөн бидний гаргасан хүсэлтээс гадна өөр нөлөөлсөн хүчин зүйл нь юу вэ гэхээр Монгол улсын засгийн газраас бас одоо албан шаардлага гаргаж байгаа энэ үйл ажиллагаанд хамтран ажиллаж байгаа зөвлөд нэмэгдсэн учраас одоо зөвшөөрлөлд орох бас нэгэн шалтгаан болсон гэж лээсэнд орох. However, the statute, the law, stipulates that the U.S. government can include or exclude countries based on the national interest. What do you mean? The list is deportation. Facilitation of deportations is only one factor. Another factor is a catch card, an all-encompassing factor called the national interest. За үндэсний сонирхол гэж зүйл бас нэгэн хүчин зүйлд орж байгаа гэж байна гэж. Тэгээд хамтран ажиллах одоо улс орноос хүн гаргахад хамтран ажиллаж байгаа засгийн газраас гадна одоо үндэсний сонирхол ямар чиглэл байгаа вэ? Тэр түүнээс хамаарат орох хэсэг нь бас листенд орох хэсэг нь шийдэгдэхээ гэж. It's important to consider that 3 countries were kept off the list this year because, at least in part, because their nationals were not traveling responsibly. За та бүхэн мэдсэн байж магадгүй гэж нөгөө энэ жилийн листнээс 3 улс орн бол хасагдсан байгаа. Тэрхүү улс орнууд хасагдсан үндсэн шалтгаан нь юу байсан бэ гэхээр тухайн визний ангиллыг хариуцлагатайгаар ашиглаж ажиллаж явж байгаагүй хөдөлмөрөөр эхлэегүй гэсэн тийм заалт шалтгаантайгаар одоо хасагдсан байдаг гэж. So thank you for the question. We can't stress this enough. This visa category allows Mongolians to go to the United States to work legally on a temporary basis, and it should not be abused. За асуусан явдалд маш их баярлалаа гэж байна. Тэгээд энэхүү виз маань Америкийн нэгдсэн улс руу хууль ёсны дагуу хөдөлмөр эрхлэхээр төр хугацаанд зориулагдсан виз байдаг. Энэхүү визийг зөв зохистой ашиглах нь маш чухал зүйл гэдгийг бас дахин хэлье гэж. So does it mean 6 months employment and come back? No, it does not mean 6 months. What kind of requirements and durations? Okay, so all of that is based on the labor certification that the employer in the United States files. За нөгөө хөдөлмөрийн сертификат гэж зүйл байсан. Түүнээс хамаарат хугацаа болон шаардлагууд нь тус бүртээ өөр байдаг. Тэгээд тэндээсээ л хамаардаг. So is it maximum like 1 year? I'll explain in a second, okay? The term temporary is somewhat vague, and it's purposely designed that way to allow U.S. employers some latitude and some flexibility. За түр хугацааны гээд тайлбарлаад байгаа нь бас хэд хэдэн утга шандартай гэж байна. Энэ нь нөгөө ажил олгож байгаа байгууллагуудаа одоо уртаашаа өргөөсөө аль аль тал руугаа хөдөлгөх тийм боломжуудыг олгодог юм аа гэж. The U.S. employer has to certify that they have a need for workers which the U.S. employment sector, the U.S. worker sector, U.S. employers, I should say U.S. employees, the available pool of labor in the United States cannot satisfy. Did you understand that? Partially. The U.S. employer has to certify in writing to the Department of Labor that they have a need for workers that the U.S. available pool of U.S. workers cannot satisfy. За энэ цаашлаад юу гэж нэг гэсэн үг вэ гэхээр Америкийн нэгдсэн улсад байгаа ажил одоо эрэлхийлж байгаа байгууллагууд маань төрийн департаментын одоо хөдөлмөрийн яамлууга ямар хүсэлт гаргадаг вэ гэхээр ажлын байр хайж байгаа одоо ажлын байр нь шаардлагатай байгаа орон тоон дээр ажил хайж